А шүүгчлээ манай юм цанжиттай бас их гоё нүдэрээ нэг гоё нүрний баясгалантай залуу гац тэ. Тэгээ сая дуулахт нь бас хараадсэн чи бас нэг Монголын олон олны танил хүмүүсийн тийм 9 шидэнд бүрдсэн юм шиг харагдлаа. Дэлгэр мөрөнд толготой. Рэпер бигчи сахалтай. Чимба хатартай. Чингсийн жагаа хамартай. Хурдын цогаан ах нүдтэй. Дуучин наки бийтэй. За тэгээ баярлаа. Яаж гэсэн чамааг бие бол одоо бас хөвдөө их дэмжиж чинь. Ивент төгч, жимсний амттай цай, бисти.